Байна уу? Байна. Сайн байна уу? Эрдэнэ чимэг ихч мөн үү? Мам. Сайн байна уу? Та сайхан амарчж байна уу? Сайхан амарчж байна. За. Тэгэхээр юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Би FM радиоос ярьж байна тантай. За. Радио төлгөнөөр дамжуулаад танд хайгалсан утастай айдууны мэдчилгээ энэ цаг мөчид ирсэн байна. Өнөөдөр бас таны төрсөн өдөр тохиож байгаа юм тийм ээ? Бэтэ. Гинтийн аймагт суугаа хайртай ээж Эрдэнэ чимэг таньда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд охин инх тайван хөргөн бат цэрэн болон мөн хайртай хөөрхөн зэйн нараас нь зориулан хүргэж байна. Ээждээ хязгааргүй хайртай шүү энэ хорвогийн аз жаргал бүхнийг таньда хүсэн өрөөё гэж мэдчилгээ дэвшүүлж байна. За баяр. Мөчөнд тэнцүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүү сэтгэлд нь шингэдэг жим нэ. Мөрөөнд цуулж тамглан хүм болохын цагт сэтгэлд нь багтаагүй сүү санжигнт нь гэрэлтдэг жим нэ. Жим та үр хөөхтүүдтэйгээ олон олон жилиг хамтдаа байж аз жаргалаар дүүрэн ач үрсээ тойруулан баяр жаргалаар дүүрэн байх болтугай таньда эрүүл энхийг хүсэе. Баярын мэндийг хүргэе гэж мэдчилгээ дэвшүүлсэн байна. Энэ хорвогийн хамгийн сайхан хамгийн хөөрхөн ээж бол миний ээж юм шүү гэж танд зориулаад ган совдын уран бүтээл миний ээж хөөрхөн гэдэг дуугаар баяр дээр нь баяр нэмж мэдчилгээ дэвшүүлж байна. Аа баярлалаа. Тэгэхээр үр хөөхтүүдтэй та хандаж өгч хэлмээр байна. Тэгээ үр хөөхтүүдтэй хайртай шүү гэж хэлээ та хөөхтүүдтэй. За дэглгүй. Их баярлалаа. Сайхан юм яваасан гэж төрсөн өдрөөр их баярлалаа гэж хэлээ та хөөхтүүдтэй. За дэглгүй яхаа яг одоо бас хөөхтүүд нь хүлээ аван сонсож байгаа. За энэ та уцаа барьж агаад мэдчилгээгээ сонсоораа танд заад миний эх хөрхэн гэсэн сайхан дууг хэлгээж байна. Хамтдаа нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя. За. Эжийн сэтгэлээ сүү нэртдэг юм аа. Мэлний сайхан хайранд нь амьдрал дулаацдаг юм. Үнэрцэн сүүний цагаан амт нь амин халуун байдаг юм. Үнсүүлэх гэж ээжтэй ойртохдоо сүүний үнэртэн би харагддаг. Сүүн сэтгэлдээ ээжийн хөөхд болохоор насаараа би ээжигээ тойрч хайрласан. Сүүдэр газарч хайранд нь дулаацж ижий сүү хоёрт эрхэлж өссөн хэмээн. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа Хинтийн аймагт суугаа хайртай ээж Эрдэнэ чимэгтэй зориулсан төрсөн өдрийн баярын мэдчилгээг үр хөөхтүүд болох охин, инх тайван, хөргөн, бат цэрэн, заман хөөрхөн зэ нараас нь зориулж байгаа баярын мэдчилгээг хамтдаа сонсож байна.
Эвэлсэн говийн ширхэг тоогоор ээжтэй би дэндүү хайртай. Эвэлсэн сүгэн залгсан болохоор эжимийн та бурхнаас ч илүү. Халуун хөвлөдтэй амьлсан эмчин хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүгээр өсгсөн болохоор хаанаас ч байсан ээжтэй л очноо. Өдий том болчиход байхад өхөрдөж ирээд л үнсдэг юм. Өөрийн ирэхгүй сэтгэл нэлхарч өөр дээр нь ирэхлээр болох юм аа. Таньда баярын мэндийг хүргэе гэж хайртайж эрдэн чимхтэй зориулан үр хөвгүүдээс нь мэдчилгээ дэвшүүлснийг хамтдаа хүлээн сонслоо. Энэ хүм мэдчилгээг охин инх тайван хөргөн бацрын болон хөрхөн зэнраас нь баяр дээр нь баяр нэмжилгээлээ. Эргээд бас мэдчилгээний хэдсэн эрдэн чимхэгчдээ холбогдсон байгаа байна уу? За тэгэхээр танд зориулсан баярын мэдчилгээ маань энэ хүрлээ. Мэдчилгээний таалагдуу танд. Таалагдгүй байх уу? Эстэр гинти сүлбрийг төлөй хайрлаа, эстэй хайрлаа. Та бүхэн чинь танай хамт олон сүлбрийг хайрлаа. Маш баярлалаа. Яхан нэгтээ явуулчихсан. Бүх маш их хайрлалтай. Тэгэлгүй яхав. Тэгээд би хайртай шүү гэж хэлдэй шүү. Үргэлж одоо ээж ихэн ерөөл залбирлаар өрх хүүхдүүдийнх нь зам мөр тэгшгэн буян заяа нь өөдөө сайхан өглөөний алтан нарны цэцэрэг мэт мандаж гэрэлтэж явдаг. Тэгээд танд болон танай гэр бүлд эрүүлэн их сайн сайхныг хүсье. Та урт удаа насалж өрх хүүхдүүдтэйгээ сайн сайхан амьдраарай. Та баярынхаа өдрийг сайхан өнгөлөрэй. Баярлалаа. За баярлалаа баяр та. Баярлалаа.